Бизнес эрхлэгч та өөрийн гар утсандаа Buzz EcoPOS application ийг суулгаж ашигласнаар бараа үйлчилгээгээ бүртгэх, өдөр бүрийн борлуулалтаа хянах, худалдан авагчдад сугалааны дугаар бүхий цахим баримтыг өгөх боломжтой. Ямар ч нэмэлт төхөөрөмж, принтер авах шаардлагагүйгээр танд зөвхөн ухаалаг гар утас л хангалттай. Одоо бүгдийг цахим баримтаар шийддэг боллоо. Buzz EcoPOS-оор дамжуулан цахим баримт хүлээн авсан худалдан авагч 13 13 13 тусгай дугаарт цахим баримтын кодыг мессежээр илгээн, өөрийн худалдан авалтын баримтаа баталгаажуулан сугалаанд оролцох боломжтой. А тэгээ энэ програмных нь үнэ нь болохоор сарын төлбөр нь 5000 төгрөг байж байгаа. Тэгээ өөрөөр хэлбэл, борлуулагч ганц гар утас байхад сард 5000 төгрөг төлөөд манай програмыг ашиглах болцоотой болж байгаа. Илүү тийм принтер, нэмэлт тоног төхөөрөмж авах шаардлагагүй. За, манай компани нэр Major Soft байгаа. За, манай компаниас гаргасан бүтээгдэхүүн хоёр янзын бүтээгдэхүүн байгаа. Нэг нь болохоор хүнсний дэлгүүр, байнгын одоо хүнсний дэлгүүр болон одоо үйлдвэрлэл үйлчилгээ явуулж байгаа газарт. За, эхнийх нь шийдэл нь болохоор одоо 300 мянга гэж байгаа. Тэндээ бол манай програмын үн болон энэ принтер, сканер хоёрыг нь бэлгэнд өгж байгаа. За, энэ принтер, сканерыг бол програм авсны урамшуулалт нөгөөд нэг жилийнхаа хугацаанд та програм болон лиценз, техникийн үйлчилгээгээ явуулчихна. А програмын хувьд бол туршигдсан програм байгаа. Ашиг орлого, үлдэгдэл бүх юм хянах боломжтой. Е баримтаа чиглэлчин хэрэглэхэд хялбар тийм програм байгаа гэсэн. За, дараагийн шийдэл маань болохоор мөн адилхан одоо авсаархан төхөөрөмж сонирхсан хүмүүстэй одоо кассын машин, компьютерийн оронд ийм таблет ашиглаад, мөн батарей, өөрийн гэсэн батарейтай ийм принтер ашиглаад явчихна гэсэн. За, манайх BTGT компани байгаа. За, манай компанийн хувьд болохоор хоёр янзын юм үйлчилгээ нэвтрүүлж байгаа. За, нэг маань болохоор, за, хэрэглэгч болохоор ухаалаг утастай. А тэрэн дээр манай application ийг Play Store-оос татаж суулгаад, дээр нь болохоор ерөнхий заавар нь бол монгол хэлтэй байгаа. За, тэгээд үнийн дүнгээ оруулах хэсэг, тэгээд худалдаа авагчийн утасны дугаар гэсэн хэсэг байгаа. Тэгээд тэр хэсэгт, утасны дугаар гэсэн хэсэгт одоо худалдаа авагчийн утасны дугаарыг оруулангуут нөгөө нэг цаасаар гараад байгаа е баримт маань худалдаа авагчийн маань утсанд мессежээр хүрнэ гэсэн үг. Тэгэхээр танд ямар ч хэвлэгч, принтер, одоо тийм юм шаардлагагүй гэсэн үг. Хэрвээ танд ямар ч ухаалаг утас, интернетийн орчин байхгүй, яах вэ гэх юм бол, за, та ямар ч өөрийн телефоныг хэрэглэгч байж болно. За, тэгээд утасныхаа дугаарыг манад бүртгүүлээд, манайх цааш нь татвар руу таны өмнөөс хүсэлтийг чинь явуулаад, бүх юмыг бүртгээд, утасны дугаарыг тань бүртгэж гэсэн. Мессежээ манай оператор дугаар руу илгээхэд худалдаа авагчийн маань утсан дээр нөгөө цаасаар очиод байгаа сугалааны дугаартай бараа үйлчилгээний нийт дүн, дахин татвар төлбөрийн дугаар гэх мэт зүйлс маань мессежээр очно гэсэн. За, тэгээд үнийн хувьд гэх юм бол бүртгэлийн хурамж нь 50 мянган төгрөг. За, Android утсан дээрх үйлчилгээ маань болохоор 100 мянган төгрөг гэж байгаа. Тэгээд та ерөөсөө 150-аас 100 мянган төгрөгийн хооронд л энэ асуудлыг шийдэж чадна гэсэн. За, тэгээд хамгийн хямдхан шийдлийг сонгоод хамгийн ухаалаг үйлчилгээг хэрэглээрэй гэж хүсмээр байна. Манайх Малчны туслал гэдэг нэртэй компани. Тэгээ манай төхөөрөмж болохоор интернетгүй орчинд ажилладаг гэдгээрээ давуу талтай. Тэгээ үнийн хувьд ч гэсэн хамаагүй бага, 360 мянга гэж байгаа. Принтер, таблет, роутер, тэгээ програмтайгаа нийлээ 360 мянга гэж байгаа. Өөрөө и баримт руугаа мэдээг өгөх чинь хүн ямар нэгэн татвар руу орж, и баримт руу интернетээр орж шивнэ гэсэн асуудал байхгүй. Энгийн хэрэглэгч зориулсан маш юм авсаархан, за, хэвлэгч нь байна, компьютер нь байна, програм нь байна. Тэгээд одоо и баримтын шаардлага хангаж байгаа юм толон гаргаж байна. Энд бол одоо өөр янз бүрийн юм шаардахгүйгээр одоо хувь хүнд зориулсан юм QR сугалааны кодтой толон, нүдийн буцаалттай толон, байгууллага зориулсан юм QR кодтой юм толоонууд гаргаж байна. Энэ олон нэр төрлийн бараа зардаг газрууд бол баркод уншигчтай, мөнгөний сувтангаа, Коморо бас машинууд байна. А энэ нь болохоор энгийн, жишээ нь одоо лангууд өрсөлдөг ч юм уу, хуудсанаар зардаг ч юм уу, цөөхөн нэр төрлийн юм зардаг хүмүүс зориулсан ийм бүх шийдэл нь орсон юм кассын төхөөрөмж зарж байна. За, манайх Interactive BI компани. За, энэ дээр болохоор и баримттай холбоотой нүүдсийн сугалааны дугаар, QR кодтой баримт хэвлэх, худалдаа эрхэлж байгаа аж ахуйн нэгж байгууллагуудыг хэвлэх ёстой байгаа. А одоогийн байдлаар манайх тэр хамгийн сүүлд гарсан хамгийн хямд шийдэл, хялбархан шийдлээр mobile application ийг гаргасан байгаа. Энэ болохоор нүүдсийн холбогдсон, татвартай холбогдсон хэвийн ингээ ажиллах борлуулалтаа ер нь бол илгээгээ явдаг гэсэн үг. За, энийг бол ашиглахын хувьд болохоор mobile ухаалаг гар утастай байхад ерөөсөө хангалттай байгаа. За, үнийн хувьд болохоор сарын ердөө 5000 төгрөг. Тэгээд энэ принтер маань 2 3 сонголт байгаа. А энэ болохоор арай өндөр түвшний Принтер байгаа. Энэ болохоор 260 мянган төгрөгийн үнэтэй. Энээс доошроо болохоор арай нэг хямд 90 мянган төгрөгийн үнэтэй, 120 мянган төгрөгийн үнэтэй гэх үнийн сонголттой принтерүүд бол байгаа.